Энийг үзэх үү? Хөөе, харин хөөе. Юу, манайх гэнэт аймар мөнгөтэй айл байж таараад за юу. Тэгээ манай ээж шууд ингэж чам дээр ирснээ мөнгөтэй мөнгө тавиад энийг аваад миний үгээ сал гэж чи салах. Сална штэ харин. Мөнгө чухал штэ. Тэц мөнгө л чухал. Чи ямар За энэ чирж байгаа юм шүү. Энэ салах юм байна л да. Хөөе, харин. За, би ээжийг ээж ирж байгаа за юу, харж байгаарай. Тийм бэ хараа. Сайн байна уу? Болгож. Чи энд юу хийж байгаа? Та өөр энд юу хийж байгаа? Аа? Чи яах гээд эрэгтэй хүний гэр эзгүйчлээ золбинтод яваад байгаа? Аа? Нэр хүндээ боддоггүй мариуртнэ. Үгүй яа, би хайрт хүнийхээ гэрт л юм шүү дээ. Чи миний хайр ярих болоогүй мэдэв үү? Хувцсаа ав. Явъя. Би чамд нэг юм хэлчихье. Ахиад манай дүүг чаргууцалтад урд хойгуур нь гүйгээд байвал би чамайг хүчингийн эргээр өгнө шүү, хална шүү гэж байгаа. Ойлгосноо? Яхаа та ойлголттой, бид хоёр уг нь Чи хуцаад байгаа юм бэ? Хөөе, яхаа та чи одоо яаж байгаа юм бэ? Чи хувцсаа аваа хурдал явъя. Явъя. Хурдал. Би чамд хэлсэн шүү. Харин би ярина. Дараач тэ. Аа, би өнөө чүүнэ. Та хоёрын нариког өөрсдөн дээрээ авав. Би бол дийлэх юм байна. Оо яах юм ах вэ? Эр дагаас бэлцээл айл хонороо хоноолгүй гэдэг юм. За. За, ойлголоо. Чи энд бол байж болохгүй мэн. Аав ээж хоёрлоо Австрали руу явна, ойлгосноо? Би тэр хэлний чинь сургалт мургалтыг би олоод өгнө. Аа, гадаад сайхан байх шүү, тэ. Ажил ихтэй байхад яах гээд бол? Би юу ч гэсэн өөрийгөө бас таньдаг жоохон хүнд гар гэдгээ хэлэх хэрэгтэй байх. За. Тэгээд яагаад миний хайртай охиныг надаас булаагаад эцэг эх рүү цөлөх гээд байгаа юм бэ? Аа? Арику бол миний охин. Ахан дүү чамаас нэг юм асуучих. Ариука энд яг чамтай үлдээд юу очих вэ? Аа? Чинд тэрийг ахдаа хэлээ. Яг одоо надад юу ч байхгүй л байна л та. Гэхдээ бид хоёр хоёулаа тэгээд юмыг бүтээн шүү дээ, болгоно шүү дээ. Би Арикагаа би өөрөө аваад эцэг эх дээр нь би Австрали руу очиод би ингээд гоё амьдруулъя гэсэн бодол надад бол байна. Яхаа Арикаг үлдээч л дээ төхөө. Яхаа гуйж шүү дээ. Эрүүний өөр гуйж шүү дээ. Би Арикад нэрээ гэсэн аймар хайртай байхгүй юу? Ха гуйж шүү дээ. За байли. Юу вэ яах? Эр хүн шиг хоёулаа ярья. Та дүүгээ 10 цох. За 10 цохиод би унахгүй байх юм бол Арику минийх шүү мэдэв. За маа. Хэд гинэ? 10. Чи 10 цохиулж чадах юм уу яг? Аа? Чадна чадна. За. За цох. Сайн байна уу та? Сайн байна уу? Юу, би мэдээлэл авах гэж ирсэн. Жил болно. Жил болдог яах вэ? Анх 16-14 насны хүмүүсийг явуулж байгаа байхгүй юу? Хөөе ахаа. Шууд. Хөөе ахаа. Та жоохон чанга хэлээд өгөөч тэгэхгүй ерөөсөө ойлгохдохгүй байна. Ойлгоогүй юм уу? Үгүй. Оо, нар тийм хийж. Манайх 16-аас 24 насны яг юм шижигнэсэн сайхан залуучуудыг бүртгэж байгаа байхгүй юу? Юу, англи төвшөнтэй юм чи? Би анхан шатны мэдлэгтэй. Анх оо асуудалгүй. Манайх ерөөс таныг төгс сургана заа юу зүгээр. Ямар ч асуудал байхгүй. 3-4 сарын хугацаанд баг тэгэл асуудал шүү. Би шууд ингээл. Хөөе ахаа. Хөөе ахаа. Та жоохон чанга хэлэлтэй ямар сонин юм ерөөсөө ойлгохдохгүй шүү дээ. Өө чи чинь залуу хүн байж ямар. Би энд 3-аас 4 сарын хугацаанд таныг бид нар зүгээр төгс сургана за юу, англи хэлний төвшингийн чинь зүгээр одоо юу гэдیں тэр бүр хамгийн дээд төвшинд нь хүргэн заа. Хэрвээ та сурдаггүй маа гэхэд хугацаа нэг хамаарахгүй манайд бол 6 7 8 сар сурсан ч болно та. Гэхдээ яг төлбөр нь бол нэмэгдэхгүй шүү дээ. 820 мянга хэвээрээ л байж гэнэ гэсэн үг. Битгий санаа зов. Манайх бол заавал сургана гэсэн тэм дүрмийг л баримталдаг газар байхгүй юу? Окей. Бусад газар одоо хугацаа дууссан л тэгээ сурсан бол сураагүй тэгэл хаячихдаг шүү дээ. Манайх тийм биш, хугацаа ерөөсөө хамаарахгүй. Ойлгосноо уу? Ойлгочлоо. Зай. Аха, та нөгөө нэг сурагч солилцооныхоо талаар мэдээлэл өгсөнгүү. Сураг солилцоо. Нааша юу руу явчихдаг вэ? Австрали. Хөөе аха. Та ч одоо ямар сонин юм бэ? Та жоохон чанга хэлээл тэрүүс сонсохгүй. Би сая тайлбарлалаа шүү дээ би. Чи ч дараа. Хараа сураг солилцоо манайд байгаа. Австрали руу явуулчихдаг байхгүй юу? Манай угаасаа явна. Манай сурсан угаасаа хүн болгон сурагч болгон явдаг байхгүй юу? Ойлгомжтой байх юм да. Австрали руу манайх шууд явуулах байхгүй юу? Сурсан хүүхэд болгон явна. Угаасаа явна. Угаасаа ойлгомжтой. Зөв газар ирсэн биш үү? За юу. Чи яг нэг бүртгүүлэх юм уу? Юу? Би бүртгүүлчих. Яа. Юу, бид хоёр харин нэг цуг бүртгүүлэх гээд. Цуг Австрали явах гээд байгаа байхгүй тий. Хамт юм уу та хоёр? Аа, болно шүү дээ. Хамт Тийм. Тийм. Нэр юм уу? Аа? Ингээд. Хөө яа. Яасан юм? Оо. Үгүй чи та нар ч ямар сонин юм. Ойлгохгүй юм уу? Маш тодорхой ярьж байгаа шүү дээ би. Чи эндээ хэл мэдв. За тэгээд би найз эхнээс асууч. Дараагатай хүн яг ингээд ингэ юм хэлээд байхад хажуугаар яриа тасалж орж ирээд. За хаа бүртгэчихье заа. За. За. Анх зүрээс асуудал үүсэж байгаа юм.